Эй зөв юу цаана 5 сарын 14-нд Netflix дээр орсон Love Death and Robots цувралын одоо 2 дугаар сезон боё volume 2-ын талаар ярилцахад бэлэн болсон байна. За volume 2. За volume 2 бол нэлээд хүлээлттэй шээ. Ер нь анх Love Death and Robots бол нэг тийм орчин үед нэг тийм хор болсон genuine одоо бүр яг юм бүр жинкнээсээ юм сюрприз юмнуудын нэг байсан. Тэгээ ихэнхдээ бид нар уран бүтээлчд ямар хор project дээр ажиллаж байгааг мэдчихдэг ч юм уу. Тэгээ ядас сураг ажиг нь байдаг те. За тэгээд нэг за сурагасаа гадна шин юм хийж байгаа юу эсвэл одоо бай ямар нэг comic ном зохиолоос хөтүүлж байгаа үгүй юу гэж бүгдээрийн ихэнхдээ мэдээлэлтэй. За бүгдээрийн цааш ихэнхдээ мэдээлэлтэй байдаг. А тэгээд Love Death and Robots-ийн хувьд бол бүр ямар ч баг мэдээлгүй байсан гэх буруудахгүй. А ер нь бол за байсан ч баг те. Тэгээ ер нь бол анх гарахтаа бол 19 онд гарахтаа амар том сюрприз болсон. 19 оны 3 сард гарсан. Тэгээ яг 2 жил гарангийн дараа volume 2 гэж гарлаа. Тэгээд трейлер зарлагтаа бол бид нар өмнө ярьжсэн подкаст дээр 22 онд volume 3 нь гарах юм байлээ. За харин ялгааны хувьд бол volume 1 анх гарахтаа бол 18 эпизодтай гарч ирсэн. А харин одоо энэ volume 2 бол юу яаж байгаа 8 эпизодтай гарсан байгаа. Тэгээд ерөнхийдөө сэтгэлээ хуалцъя гэж бодож чинь тэгээд манайд бас үдцэн байгаа хэрэг гэж найд чинь тэгээд хитрхи бүр амар дэлгэрэнгүй бол ярихгүй байна. За эпизодуудыг ерөнхийд нь товчхон яриад явъя. Тэгээд бас сүүлд нь хамгийн таалагдсан эпизод юу байв? Сул нь юу вэ гэдэг ярь тэ. За юуны хувьд болохоор эпизодуудын хувьд эхнийх нь бол Automated Customer Service гэсэн эпизодоор ихэлсэн. Технологи бүх юм ингээд тулцсан. Тэгээд бүх хүмүүсийн одоо бүх амьдралын технологиод нэг wall шигч юм шиг тийм ийм болцсон ертөнц байгаа. Тэгээд тэрний донд гарч байгаа үйл явдлыг харуулж байгаа инээтэй юм шиг юм хөөрхөн эпизод байсан. За энэ ямар санагдав? Яг амар хүлээлттэй үзэж байхад бол яг гоо ингээд Love Death and Robots гэдэг яг тийм ID-г нь өгсөн, яг тиймэрхүү мэдрэмж өгсөн яа эпизод байсан. Тэгээд ерөнхийд бол ихний санаа нь бол яг гоо ихлээсэн шүү таалагцсан. Тийм яг Love Death and Robots яг гурван үгээр илэрхийлсэн яг англи шиг санагдаад байна. Яг season 2-ыг яг зөв хэлмэл чадсан юм уу та. Тэгээ хүлээлт бол амар өндөр байсныг бас яг дэлгэн тайлхаа. Өндөр байсан болохоор бас амар таалагдсан. Тийм тэгээд initтэй байсан хамаг бол нь тэр нөгөө зогсоол нөгөө юмудаа цэвэрлээл байран тавиал яг эхэндээ ингээл нөгөө зураг хоёр тийш нь ингээл татаал. Тийм амар хөвчлөлтэй initтэй байсан тэгээд яг уу зарим нэг тал дээр жоох тэндүү онд нөөс гэж хэлж байгаа болохоор арай ойлгомжтой юмуд бол байгаа даа. Тэгээ ер нь бол эхлэлийг бол гой тавьсалж байгаа даа. Тэгээ надад бол аим таалагдсан эхний анги. Тэгээ надаа бас яг хөө ер нь яг дангаар нь аваад үзэх юм бол дайггүй хөөх эпизод байсан. Гэхдээ volume 2-ын тэр чигээр нь за ер нь volume 1 2-ыг нийлүүлээд ч юм уу контекстэнд оруулах юм бол арай сул эпизод байх нэг. Тэгээ average дунд тавьцал очих байх. Яг бас сул дээр бол арай очихгүй юм бол. За тэгээд дараах нь Ice гэдэг эпизод байсан. Ice эпизод юм бол гол юм нь мэдээ зураглал байсан баг. Зураглал нь содон сонирхолтой зураглалтай. Тэгээд яг энэ хариуцсан артист нь хэмээн одоо яг мэдээж студид хийсэн. Гэхдээ яг харьцуул одоо энэ үндсэн visual design-ыг гаргасан артист аниматор хүн нь volume new дээр гарсан Zima Blue дээр ажилласан хүн юм байна лээ. Тийм. Тэгээд энэ Ice ямар санагдав? Тийм. Бас Zima Blue-тэй яг адилхан стилт байсан. Тэгээд Ice амар таалагдсан. Ба дуугаса тэгээ төгсөлт нь хамгийн их таалагдсан нь ярих байх. Тэгээд ер нь бол хамгийн таалагдсан нэгүүд нь гэж хэлж болохоор Ice бол надад бол яаж тийм. Тэгээд зурглалын үед бол тэрийг бол тэр төгсгөлийн хэсэг юм бол аймаг гоё байсан. Нэг breathtaking гэдэг нь шүү дээ. Надад бол тэгээд Love Death and Robots яг гол ID нь ер нь энэ л тэ амар онлайн анимашны цуглуулдаг гэхдээ ялгарч байгаа нь бүгд зурглалаараа байдаг тэ. Тийм болохоор яг энэ дөр бол яг тэрийг бүр утгаар нь харуулсан тийм эпизод байсан. Тэгээд director animation-ы хувьд хэм бол яг тэр өрнж байгаа ертөнцийн яг бүр амар тийм бүр сайн харуулдаг үйлсэн тэр өөр нөгөө нийлхрэлж байгаа сагвар нь явж байгаа тэр ертөнцийн бүртэнцтэй амар тийм холын ирээдүг харуулж маарсан. Тэр гисэн эсвэл нь амар cool байсан. Тийм яг хүн төлөвт нэлээд ингээр ингээд нарны системээсээ баг гараад колонайсээд эхэлсэн юм шиг байна. Тэгээд тэнцээ ярьж байхад ингээд ойрын 100 гаруй гэрлийн жилийн зайд те ингээд хуу зайд бол ганц модд биш хөвгттэй гэдэг тэгэл ярьчихсан. Тэнгүүд ингээд зүгээр нөгөө колонизейшн яг амьдрал дээр бидний түүхэн төрөлхний түүгэнд колонизейшн нэг те бас ингээд гариг эзлээд ингээд явах колонизейшн те
тэрэн дээр зүгээр ингээд нийгэмд нь яаж төлөөлж болох вэ? Ингээд ажилчин гэр бүлд сэтгэл зүйд нь амьдралд нь ямар ялгаа гарч болох вэ гэснийг бас зүгээр ингээд дэндүү хүчлэхгүйгээр зур сонирхолтойгоор бас хүндсэн юм шиг санагдсан. Тэг амар гүн сэтгэв бол биш шүү дээ. Шинэлэг сэтгэв бол биш. Гэхдээ зүгээр хангалттай сонирхолтой. Аа байсан байх гэж бодсон. Хоёр дахь үйлдэл дээр надаа бүрд илүү таалагдсан. Юу нэйс. Тий, айш юу нэг яг бас нэг community одоо тэр нэг одоо нийгэмдээ бас одоо хүлэмшүүрэх нийгэмдээ одоо fit хийх гэдэг шүү дээ. Одоо юу гэж байна? Шингэх тасан шингэдэг тасах. Тэгээд тэр тал дээр амар их олон юм харсан санагдаж байна. Тэгээд өнгөн мөрчлөө бас амар. Гой зурхалтай та. Тийм гой зурхалтай. За дараагийнх нь эпизод бол Pop Squad. За Pop Squad бол яг илүү одоо яг цэвэр CGI одоо яг нэг илүү ингийн хийх гэж хичээсэн. Ингийн гэдэг нь яг ингээ бодит юм шиг хийх гэж хичээсэн. Одоо чинь эхний тэр automated customer service бол албаар ингийн юм шиг бол биш шүү дээ. Тэ одоо ингийн жинхэнэ юм шиг бол биш шүү дээ. Зураглал нь албаар сонирхолтой өөр тэ. А гэхдээ энэ болохоор илүүж бод realistic хийх гэж хичээсэн эпизод байгаа. А яг atmosphere зураглалын талаас магадгүй юутай төстэй ч юм уу тий Sony's Edge ч юм уу тиймэрхүү үйтэй гэж жоох тал юм тий яг зураглал нь тийм одоо нэг Lucky 13 гэдэг тий. За тэгээ Pop Squad бол нэгэн ирээдүйд хүн төрлөختөн үрд залуу байх юм потенциалтай болчихсон нэг юм тариа тариулдаг. А тэр тариа нь ерөөхдөө үрд байлгадаг. А тэр нэг тийм тэрнээсээ болоод бас сонголтоо дээрээс нь хөөгддөг болдоггүй юм шиг байна. Тэрийг тэрнээсээ болоод тний ойлгож байна. Дэндүү их нөгөө хүн ам ихсээд тэрнээсээ л хамгаалж байгаа юм шиг байна. Миний ойлгосноо. Тэ дээрээс нь үрд амьдрах. Тэ үрд амьдрах. Тэ яг хөө бүгд тэ үрд амьдраад байх юм бол дэлхийд үрд үрчих байх талаар тэ юм. Тэ ямар ч үсэн гэсэн тэр дунд нийгмийн ялгаатай. А тэгэд ядуугаа хүмүүст нь болохоор хөөгддтэй. Тэгээ тэрийг амар ялгадаг болсон. А хүн төрөлхтөө ер нь ингээд энэ юм kind of үрд амьдрдаг болоод хэдэн 100 жил болсон юм шиг байна. Тэгээ ер нь бүр ингээд мартцсан нийгмээс салцсан хөөгд гэдэг зүйл өөр байха болсон. А тэгэд бүр ядуу амар хэцүү тэг газар тэнчэн нь бол хүмүүс ингээд хөөгдтэй байгаад байдаг. А тэднийг нуудаг тэг тэднийг алаад байдаг тэ. Ер нь бол одоо хөл бусчих юм одоо. Иймэрхүү ертөнцийг харуулсан юм сонирхолтой эпизод байсан. Тэгээ энэ эпизодын найруулагч нь Куфу Панда 2-3-ын найруулагч. Аа юм бэлээ Jennifer Yu Nelson ажилласан юм бэлээ. Куфу Пандаг найруулсан Балер Дарк Гэнг найруулах. Тий, бас л нэлээд хүнд юм найруулсан. Аа энэ эпизод ямар сайхан. Юу хэд бол амар их таалагдсан. Тэгээд бас түрүүн ярьсан нэг ядуу мос нүгтэй байгаа гэсэн. Тэгээд бас нэг бас нёгийн давхраа нь бас нэг тэл тарайг нь хийх бас боломжгүй байгаа юм шиг байна тий. Тэнгүүд яг ингээд бас ядуу ч гэсэн бас цаана нэг хүн хэвээр үлдчихсэн. Тэгээ ингээ хүүхдтэй яг гоо ингийн амьдрал хүсэж байгаа тиймэрхүү бас айдаа зүгээр амар харуулаа үлдсэн тодорхой юмд бас агуулгаараа усч байгаа хөгжсөн. Тиймэрхүү зүйл бол амар их таалагдсан. Тий, энэ хамгийн dark gang нь байсан. Ер нь энэ 8-аас хамгийн dark нь миний хувьд л ялчих юмсэн. Тэгээд би гэхдээ дийлнэс арай өөр бодолтой байна. Яг уу нийгмийн давхраа бол байгаа. Ялчгүй тодорхой юм жинд. Гэхдээ тэр нь өөртөө сонголт байгаад байгаа гэдэг. Яг л нэг дүр байгаа тэр нь 200 эд насалцсан хүн. Тэгээд тэгтээ хүүхдтэй болохыг сонгосон болохороо тэр давхарлал буусан. Тэгээд яг тэр юугаар тариулга болсон. Тариулга болсон тэ. Тэгэхээр яг уу яг боломжгүйтэй бол биш. Зүгээр л хүсэхгүй байгаа өөр сонголтыг хүссэн. Тэгээд хүсэхгүй байгаа хүмүүс нийгмээс шууд гадуур хэрчж байгаа. Тэгээд шууд нийгмээс гадуур хэрчж байгаа гэсэн ойлголт авч байгаа. Уугүй угаасаа бодвол дээрээс нь economically тэр амар үнэтэй мэдээл юм байх гэдэг бодвол. Бас тийм байгаа. Бодвол би бас тэгэж л бодоод байна. Классын ялгаан дээр нь бас суурилаад байгаа болохоор төс амир энгийн ингээ бүх хүнд аксесттэй юм биш байгаа даахгүй харангуй. Тэг би болохоор арай өөр хүлээж авсан тэр их бол ялчгүй. Аксесттэй зүгээр л choose not гэдүүл гэж болсон. Юу нь бол тийм. Надаа харахад болохоор бүр яг зүгээр өөртөө сонголтоо хийж байгаа л. Надаа болохоор цэвэр классаас бас болж байгаа гэж харагдаад байгаа байхгүй давхар. Тийм тэгээ дээрэс нь мэдээж хүмж байгаа сэдвэн нь бол урт наслах, удаан амьдрах гэсэн айдэ. Тэрэн дээр бас айго гоё гоё нөгөө нэг Lord of the Rings дээр яддаг штеп ингээ нөгөө Bilbo-гийн мэдрэмж Bilbo-ч нөгөө нэг бөгжтөд удцсан тэгээ айго урт насалдаг штеп Bilbo тэгээд тэрийг ингээд тайлбарлахтаа болохоор илүү урт наслаад жаргаад байгаадаа биш ингээд улам ингээд нэмгрээд улам нөгөө нэг ингээд юм сунгаж байгаа юм шиг мэдрэмж өгдөг тэгээд бүр амар тарчилсан мэдрэмж байгаа байхгүй гэсэн дэр тийм юм шиг санагддаг гэж ярьж штеп ярьдаг штеп тэр шиг ер нь яг immortality буюу одоо урт наслах за ер нь урт наслах ч юм уу иймэрхүү сэдвүүд хөндгөх тэр бол айго их одоо ихэнхдээ гарч ирдэг өнцөг зөвхөн лорд дотор ажилтгдгөө. Тэгээд энэ дэр бас яг тийм их юм гарч ирж байгаа. Бүгд бол тийм биш. Айгу энэ жоо хийж байгаа ч юм ба. Тэнтэн чи. А одоо ингээд 20 жил нэг соло перформанс тэ оператик перформансо бэлдсэн. Тэр үний хувьд 20 жил юу ч биш ягаад гэвэл одоо тий баг effectively immortal учраас. А гэхдээ хажууд нь 20 үний бидний хувьд 20 жил ямар вэ тий. А сая юун дээр нүлээ нөгөө ярьдаг чинь та нар 60 жил ячаад
тий нэг юун дээр Касвене дээр. Тий Касвене дээр вампир ярддаг те. Ленор ярддаг те. Та нар ингээ хүн төрөлхтөн 60 жил амьд ингээд ян зүрийн газараар явчаад амьдрал үзлээ гэдэг өөрсдийгөө гэд те. Үгүй юм нь тэгэлж унчаад яг бамп into things. Яг тэгэхээр ерөөд амьдрал үзэл нэг ингээд ян зүрийн амьдрал үзчихэ те. Тэрийг амьдрал үзлээ гэдэг те. Тэгэхээр бид нар бол үрд амьдрдаг урт хугацаагаар сэтгэх хэрэгтэй. Тэгэхээр нэг тийм сэтгүүг бол янз бүр хөрөдөж байгаа. Эндэр бас хүндсэн. Тэгээд тэр нэг эмгтэйгийн дүр бол ярьж байгаа. Тэгээд би 216 насалсан. Би хитрхи юм их юм үзлээ те. Бүр ингээд амьдрал утгаа алдчихж байгаа basically те. Тэгээд хүүхдтэй хүүхдтэй харахад би ингээд бүх юм шин. Тэгээд хүүхдийн нүдээр өнцгөр амьдралыг ингээд experience-ийг бүх юм шин. Би ингээд хитрхи өөртөө өөрийгөө хайртайгаар те бүр ингээд хитэн 100 насалж те үрд амьдрахыг хүсэхгүй байна гэд. Бас сонирхолтой сэдв. Тэгээд яг ч үү тэр хүүхдтэй ингээд яг тэр хүн нэг шинэ перспектив өгч эхэлж байгаа нэг анх ахуйд орж байгааг нь санаж байгаа юм тий. Тэр мөрийн ингээд санал манж байгаа гэсэн бол аа. Тий, тэгээд тэр жижигхэн одоо юу юм шүү дээ. Аа өнцгөөс болоод манай гол дүр эцэсний сонголтод хүрч байгаа. Тий. Сонирхолтой. Сонирхолтой. Аа тэгээд за зургал нь бас галз байгаа юм шүү тий. Зургал нь гоёсэн. Аа тий. Тэгээд дараах нь Snow in the Desert гэдэг эпизод байсан. За Snow in the Desert-ийн трейлер дээр ирсэн яг гарч исэн футажууд нэг их таалагдж байгаа сонирхолтой санагдж байна. За энэ болохоор альбайно нэг юм хүн те юу яж байгаа нэг харь гэргийн гариг дээр ингээ ганцаараа явж байгаа тухай гарч байгаа. Тэгээд мань хүнийг болол ингээ хүмүүс хөөгд байгаа. А тэгээд эцэст нь яагаад хөөгд байгаа болч таарсан гэхээр мань хүн яг өмнөх эпизодын сэдвтэ ойролцоогоор ерөөхдөө immortal те. Тэгээд immortal та бүр өөрийгөө ингэж эргэтэн мөртөнгөө хүртэл гар хүлээ бүтэн ургуулах чадвартай те. А тэгээд ер нь бол хэдэн зуун жил ч амьдэрсэн те. Тэрийг хилээгүүл те. Айгу олон зуун жил амьдэрсэн. А тэгээд хүн араас нь хөөж байгаа хүмүүс. А тэгээд нэг эмгтээтэй танилцж байгаа. Тэр эмгтээ нь болохоор Earth Central-аас дэлхийгээс ирсэн гэж байгаа. А тэгээд мань хүний хүчээр бол авч явахгүй гэхдээ бид нартай нэгдэж те. Ингээд өөрөө ч судлаад ингэх юм бол үрдийн амьдралыг ингээд тэг хүн бусдтаа ингэж төгөх боломж биш дээ гэдэг юм яаж аа. А тэгээд энэ чинь гарсан нэг сэдвэн болохоо за мэдээд сайн нэг даа юм ярих бах. Earth Central гэдэг надад зур сонирхолтой санагдсан юм. Дэлхийг AI удирддаг болсон юм шиг байна. Тийм ойлголт өгсөн. Earth Central-аас явж гин гэд тэгээд тэгсэн чинь ордоос нь Snow-ийн хэлж байгаа юм нь болохоор юу AI тийм амар сэтгэл гаргадаг гэж би ерөөсө бодоогүй штеп. Чон хүчээр авч явахгүй чи ингээ өөрийнхөө дураар бидэнтэй явж байгаа гэсэн чинь AI тийм амар сэтгэл гаргана гэж би бодоогүй штеп. Тэгэхээр дэлхийн нэг AI удирддаг болсон юм шиг байна. Тийм сонирхолтой байсан. За энэ эпизодыг өөр бусад талаасаа. Энэ эпизод бас зургал талаас бол хамгийн амар эпизод. Яа галзуу эс тээ. Тэр зургалтыг бол хөнгөр бишэрсэн. Тэгээ хамгийн гоё акшнтай яг юу басан. Ялцчих. Акшны үед бол над хамгийн тахи таалагдсан. Тэгээд төгсгөлийн хэсэг тэгээд нэг тийм дэлхийгээс цахиалж авчирсан одоо зүйлээ хэрэглэж байгаа хэсэг бас аймаг байс. Тэр нэг харь гэргийн амтнаас очиж авдаг шээ. Тийм, тэгээд тэр нь синтетик юм санал болоо гэдэг. Тэгээд синтетик юмтай хийж зүгэлж болохгүй багчаа. Бөө юм болж дэлхийгээс авчирсан байгаа тий. Тэгээд ер нь тэгээд бас нэг тийм диалогууд нь ч гэсэн яг мөнх амьдрын гэдэг юм уучтай байдаг. Бас тэгэл бас мөнх байснараа та гоё гэдэг бол үгүй багхгүй бас ганцаарч байгаа. Тэгээд эхнэр нь 120 амжилтын өмчлөө насварцсан. Яасан ингэж гэсэн ч хөксөрсөн тий. Тий, ер нь бол өөрд амьдрах гэдэг сэдвийг бас хоёо хүндсэн бас яг ойрлцоо зургалтай тий яг одоо хим маягийн хувьд ойрлцоо зургалтай юм хоёр эпизод бол байла. Тэгвэл баруу юу яасан бэ? Саяхан гарыг дэлгүүрэ авчраа тэнгуүтэй тэрийг ингээд судалсараа Pops God Mars equal. Тэгвэл яг хөө арай илүү нэг юуны үед өөрчлөгдсөж байна л доо. Цаг хугацааны үед арай өөрчлөгдөж байна. Яг л нөгөөд дэлхийгээс юу н гараг уу? Миний ойлгосноор бол. Тийм яг хөө ер нь бол байх жоохон боломжгүй л. Гэхдээ яг ерөнхийдөө гоё тий. Тэгэд Snow in the Desert бол өнөхөр гоё эпизод байла. За дараагийнх нь бол нэлээд өөр зурагтай их нэлээд содон сонирхолтой зурагтай. Tall Grass гэдэг им эпизод байгаа. За тэгээд Tall Grass дээр болохоор нөгөө Gendry Baratheon тоглолт өгнө хүмүүс мэдэх байх. Joe Dempsey гэж үчирсэн дуу оруулсан. Гол дөрөвөн дүрт. А тэгээд энэ болохоор нэг юм богоон явж байгаа. А тэгээд им хөдөө газар гинт зогсоод. А тэгээд энэ хажуутны юм өндөр өвснүүд ургацсан. А тэр дунд маа зогсчихсан одоо гол дөр тамхилангаа дуу шиг чимээ сонсоод сонирц зам хөдлөөд яваа тэр дундаас юм амьтд мангасууд гарч ирээд зомби ч юм шиг мангас юм шиг эхлээд харахад бол тий. Тэгээд төгсвөлт нь бол нөгөө нэг богооных нь хүн туслаад нэг аймс спойлертай байвал тэгээд туслаад тэнцээ явж байгаа. Тэгээд тэнцээс бол ярьж байгаа юм нь сонирхолтой байсан, зургал нэг сонирхолтой байсан. Та хоёрт ямар санагдав? Тэр ер нь надад жоохон сул эпизод гэж юм байсан. Яг тийм яг хоррор элемент нь байгаа даа. Тэгтээ яг тийм аймар сүртэй хоррор үзтик нөө. Стивен Кинг бас нэг тийм төстэй зөвхөн. Энд Tall Grass гэдэг сонирхолтой тийм. Тэрнтэй жоохон төстэй санагдчих. А би яг одоо баталгаажуулж мэдэхгүй юм. Гэхдээ тэрнээс сэтүүлсэн байж магадгүй юм шиг үлээ шүү. Би сайн мэдэхгүй юм тийм.
магадгүй юм шиг бас тийм л юм байна л үү. Тодорхой юм жишээ ядаж үлгэр жишээ болсон юм тийм. Тэр айгүй нэг тийм суул тэгээд жоон тийм predictable юм их үсэд. Яг зурглалын үед бол гоё байсан. Гэхдээ миний үед бол жоон суул байсан. Ээ санал юу н баг нэг байна дөө. Яг суул гэж бол хэцүү л дээ. Яг л амар цэвэрхэн тэгээд хурдан тэгээд яг thrilling байсан. Тэгээд тийм болохоор бас суул гэж хэлэхгүй зүгээр л юу нөгөө хийчихээ. Нөгөө хийд шиг болох биш зүгээр ингийн. Надаа яг төгсгөл яг хүртлээ ерөнхийдөө яг тийм generic л байсан л даа. Зурглалын дэх агай гоё хэвээрээ. А тэд нар амьдтайхын дизайн сонирхолтой тий. А тэгтээ төгсгөлтэр нь мань хүнийг аварсны дараа тэр нөгөө нэг богооны хүн хилдэг штэ. Ингээд энэ ингээд яагаад ч юм бид нар явах болгонд яг энд ингэж одоо богоо маань нэвтэрч зогсдог. Яг энэ газар. Яагаад гэнтэй мэдэхгүй. А тэгээ энэ чи хаяа хаяа да зарим нөхөн алга болตก. Хаяа хаяа тэг байн бол биш. Наун дээр хүн алга болตก. А тэгээд яагаад энэ юу болоод энэ ямар амт юм бэ? Ямар учиртай юм бэ? Энэ дандаа ингэ тийм өгсөн чи хаяа гэдэг. А тэгээ ямар учиртай ингэ гэсэн чинь мэдэхгүй тэг. Би бол мэдэхгүй. А гэхдээ миний таамгаар зүгээр миний л бодож байгаагаар энэ хизээ нэгэн цагт хүмүүс байсан л одоо амттай юм шиг байна. Тэг хүмүүсийн суул. Тэг хүмүүсийн суулч гэх юм уу? Хүмүүс яг одоо шууд зогцсон зомби гэдэг утгаар бол биш дээ. Нэг тийм амтд нь хувирсан. Нэг тийм хүмүүсийн суулч юм уу те? Хин нэг нь байсан магадгүй төөрсөн хүмүүс ч юм уу те? Иймэрхүү гэж би бодож байна. Тэгээд энэ яг энэ хэсэгт энэ газарт нэг юм өөр ертөнцтэй гейт холбогддог. Тэг ингээд юм гинт юм амтд сэрдэг юм шиг байгаамаа гэж хэлээд тэг өөр хүмүүст хилээд хэрэггүй үстэй угасаач идэхгүй үзэгээд тэгээ яваад богоны явсны дараа харсан чи тэр аяр яа тэр чигрэгээ сэрдэж штэ бага тэр нь надаа айгуу гоо сонирхолтой болгоцсон тэрийг тэр эпизод хамгийн гоё диалог нэг юу байсан нөгөө өөр төсөл ордог хаалх байж магадгүй гэж би боддог гэж хэлсэн амар сонирхолтой тий тий тэр бол айгуу гоё байсан за тэгээд галнаас айдаг гэдгийг нөгөө хэлсэн чинь л ихлэ манаа унгайхад асууд штэ тий за дараагийнх нь болохоор all through the house гэдэг хамгийн богинохон ангинд байла юуны volume 2-ын тэгээд Outrude House бол бас хөөрхөн сонирхолтой зурагтай гэртэ унтгаж байгаа хоёр жоохон хүүхдийн тухай тэг Christmas буюу одоо 100 сарын байр өрөө олж байгаа нэг өнөг амьсанда бэлэг авна гэж бодсон манай хоёр а тэгээд гэртэн Санта ирж байгаа гэж сонсож байгаа те юм яваад байгаа тэгээд тэрийгээ сонсоод Сантагаа очиж харсан чи нөтгөн амир юм амир мангас гэдэг те за энэ эпизод энэ амир тийм creepy байсан тэгээд яг нэг тийм одны хөвшмөл ойлголт үүсч Санта ирэл юм яа гэсэн. Тэр их ингээ эсрэгээр наарлаа. Why not тийм мангас гэж болохгүй. Тэгээд тэр хүүхдүүдийн бас нэг айж мэж сочсож байгаа нэг төсөөлжсэн юм ингээ оронгоор эргэж байгаа тэр хийцмэсэн. Тэгээд хамгийн гоё нь stop motion байсан аамир. Яг stop motion байсан. Stop motion зар. Тэр хийцмэс бол аамир. Тэгээд юун дээр болохоор энэ дээр болохоор тэр Санта нэгдүгээр Санта гэж хүн тийм бүтүү өвөө биш юм мангас байгаа даа. Тэгээд гэхдээ жигнэсээ бэлэг өгдөг те. Жигнэсээ сайн өгдөг байлаа гэж жигнэсээ бэлгийг өгж байгаа. А тэгээд төгсгөл нь айгүй хөөрхөн байсан те. Тий. Юу надад энэ баг хамгийн их таалагдсан ангин байсан баха. Миний хувьд бол хамгийн таалагдсан байсан. Тэгээд яг хийцэн маш гоё байсан. Тэгээд яг тэр нөгөө яг Санта гэдэг ойлголтын дээр тоглолт хийсэн айгүй. Дуу оруулалт нь хамгийн хөөрхөн дуу оруулалттай байсан. Тэр хоёр хүүхэд нь яаж яах ямарч гоё бич акцент бич юм уу мэдгүй арын амар кьют байсан. Тэгээд хамгийн гол нь төгсгөлдөө одоо яг асуулт нь хамгийн чухал гэж бодож байна. Тэгээ тэр нь хамгийн disturbing болгож байгаа. Ер нь бол яг тэр ангийг хамгийн тухгүй мэдрэмж өгж байгаа. Яг юу болох байсан бол тэгээ ямар учиртай сайн хөвгт байгаагүй бол тийм. Яг уу тэгээд яг тэр нь аймаг байсан. Юу юмш одоо нөгөө харахгүй мэдэхгүй зүйлийг хүмүүс нөгөө unknown юмыг хүмүүс мэднэ ингээд мэдгүй байх хамгийн их айц төрүүлдэг. Тэгээ тэр нь надад хамгийн гоё байсан. Төгсгөл нь надад бол ялчгүй. Ингээд асуултан дээр дуусч байгаа нь тэр асуултыг бодонгууд хамгийн амар юу мэдрэмж төрж байгаа хамгийн их санаа тийм мангас байнгут тийм одоо яаж тэр нэг бодоод үзэх юм ямар ч аюул нь бол болоод өнгөрцөн байгаа гэдэг юм чинь гэхдээ тэр асуулт нь ингээ илүү муухай мэдрэмж тийм асуулт нь муухай дараа жил хөрөө намайг өнөртөж үзээд муу хөвгт гисэн бол юу болох вэ тийм одоо тэр дараа жил хүлээж мөлөглөл гэдэг тийм тэр үедээс тийм ойрс дусан санаа зовгоо хэцүү болно шүү дээ гэхдээ тэр мангас нь надад амар тийм сонирм аимшгийн disturbing мөрчлөө гэхдээ нэг тийм бас хөвгөлтэй нэг талаараа гээд гэж байгаа юм шиг юм. Гэтэ яг тэр нээр инээдтэй чи гэтгсэн мэт л байлаа эвгүй л creepy л.
Гэтэл бас жоохон дагаад үзэл хөвчлөлтэй гараж байгаа бодлоо шиг байна. Тий, тэгээд тэр нөгөө юу чимнэлүү одоо тэр ч удаан цуухлууга дээшээ яваад өгдөг шүү дээ. Тэгсэн чинь нөгөө тэг дээшээ гарахтаа нөгөө ингэ нэг тийм тарганч юм шиг. Тэр мэр хэсэг нь амар хөвчлөлтэйсэн. Наад бол хамын таалагдсан. Энэ анги бол хамын юм шиг. За дараагийнх нь Life Hatch гэдэг эпизод байгаа. Тэ энэ болохоор нэг юм нисгч харь гаргийн гариг дээр осолж байгаа. Тэгээд нэг юм одоо муугаар гарилээ амбар юм да. Тэний юм хай-тек амбар л ороод тэнд амьд үлдэх гээд. А тэгээд тэнд өөрөө гимтсэн байгаа. А тэгээ орсон чинь тэнд чинь робот нь malfunction хийгээд мань хүнийг алах гад аваад. За тэнд чинь тэгээ survive хийж байгаа тухай. Тэгээд яагаад crash хийсэн бэ гэсэн чинь хүн төлөвт нь л нэг харь гаргийн амьдтай л сансарт байлдаад тах шиг байна. Тэгээд тэнд оролцож байгаа л юм сансрын нисгчтэй юм л одоо залуу. За тэгээ энэ эпизодын гол юм нь бол яг хөө мэдээж Michael B. Jordan тэ гол дүр нь алдтай жив шиг байгаа Michael B. Jordan. А тэгээ нөгөө юм нь болохоор яг хөө сонирхолтой нэг Pop Squad-ыг хийсэн. А тэгээ энэний дараагийн эпизод гурвангийн хийсэн нэг студио хийсэн байлээ. Pop Squad Life Watch тэ дараагийн эпизод буюу одоо Dragon Giant гэсэн гурван эпизодыг Dora Studio хийсэн байлээ. Йоо тэр animation ёо яг бодож юм шиг Life Watch дээр. Life Watch дээр би тэгээ жигнэсээ Michael B. Jordan чинь энэс юм багтдаг л үү. Тэр нээр хөгжил. Гэтэл жигнэсээ Michael B. Jordan гэдэг нь motion capture л та тийм. Гэтэл тэр чинь CGI л байгаа байхгүй юу? Гэтэл яг бодож зураг авдаг. Бүр амар тийм. Тэгээд гэтэл миний хувьд бол Life Watch бол хамгийн сул юм байна. Яг хангалттай tension, яг хангалттай suspense юу гэдэг нэг тийм мэдрэмжүүд өгч чадаагүй гэж бодоод энгийн ер нь бол бас тийм. Тэгээд би бол баг тэгээд баг мартцсан дөө. Минийд бол амар таалагдсан юм байна. Тэгээд өөр нэг тийм жоохон space дэс survival drama юм сонирхт. Тэгээд тийм болохоор яг тэрэнд бол яг амар гоё. Яг хүлээлт нь бол хурсан анги байсан. Хүлээлт жоохон зүгээр ингээд төсөөснөс хамаагүй гоё анги байсан. Тэгээд Michael B. Jordan тэр бас гоё байсан. Тэгээд надад тийм надад амар харахгүй байсан бас тэр ерсэн жоохон тийм brightness аа дээр байсан. Надад бол яг харахгүй бол анзаагдаг. Зүгээр overall яг Love, Death and Robots дээр байж болохоор яг perfect shot гоё нэг тийм story. Нэг тийм амар epic юм уу, гүнзгий сэдвнийх үндсэн юм уу. Зүгээр гоо амар тасраа зурагтай амар хөдөлмөр ороо ойлгүй дээ. Амар зурагтай. Тэгэл sci-fi дээр epic sci-fi тэгэл Death and Robots энэ тийм. Бас яг хоо ер нь бол айгүй тийм яг л амар Love, Death and Robots episode. Нэг тийм амар шиг. Яг хоо тийм илүү нэг тийм close up slow юу гэдэг лээ. Нэг тийм давчуу орчинд байхдаг юм шиг үүдэг claustrophobic. Claustrophobic. Нэг тиймэрхүү мэдрэмж бас өөх гээд байгаа юм шиг санагдсан гэхдээ надад хангалттай байж байна. Надад бол яаж ч амын сул анги юм байна. За тэгээд сүүлийнхэнд Drowned Giant гэдэг анги. За энэ Drowned Giant-ийн зохиолыг тэгээд зохиолын бичиг өөр найруулсан нь Tim Miller. За Tim Miller бол энэ project Love Death Robots-ийн ерөнхийдөө үздэг producer, ер нь энэ шоуны. А тэгээд мань хүмүүс Deadpool нэгийг тайруулсан найруулсан хүмүүс аа. А? Dark Fate байгаа шүү дээ. Тийм бах те нэр терминатор дөрөв бит. Тийм. Тэгээд энэ анги бол ер нь төгсгөлийн анги нь байсан. Тэгээд энэ анги хамгийн philosophical анги нөх гэж би бодож байна. Action байхгүй. Ер нь philosophical 72 дээр учир утгагүй нэг юм авраг цогц гараад ирж байгаа хүний. Тэгээд тэрийг ер нь analyze хийж байгаа. Тэрнийг тэр цогцноос болж хүмүүс тэр авраг хүний цогц гинт гарч ирсэн те хүмүүс яаж харьцаж байгаа. Хүмүүс тиймэрхүү юмд ямар хандлага хандуулж байгаа, ямар реакц үзүүлж байгаа тий. Тэр бүхнийг анализ хийж байгаа нэг юм эрдэмтэн үний өнцгөөс ерөнхийдөө бүх юм болж байгаа. Тий, тэгэл яг нүг тэр чинь юу гэдэг вэ? Narration юу гэдэг вэ? Тий, хүрнэх тий. Ер нь хүрнэж байгаа юм талаар гарч байгаа. Тэгээд таалагдсан таалагдаагүй гэж хэлээд хэцүү. Тэгтээ яг өмнө нь ярьжсэн нэг одоо юу юм шиг юу шиг энэ. Зарим нэг юм шиг тийм бисэлгэл хийж байгаа юм шиг. Яг юу нь тайван удаан сонсоод өнгөрөөл нэг тийм бисэлгэл хийж байгаа юм шиг. Тэгэд яг уу хэлгээд байгаа санаа нь яг уу бас тэгтээ юм амар ойлгомжтой заавчгүй нэг тийм deep philosophy нэг бодоод байх шаардлага байхгүй. Тэгэхээр надад бол санагдсан. Тэр нь болохоор тийм тэгэл ер нь бол тийм нэг одоо хүний амьдрал болон тэгэл үхэх нэг бол одоо тийм их юм байгаа байхгүй юу? Ер нь яг яванда юу болох вэ? Яванда тэгэд үхсний дараа нэг тодорхой хэмжээнд тэр хүний амьдрал нь одо баг бага мартагдаж эхэлж байгаа гэж хэлж юм. Тийм их юм байна. Арай өөрөөр харсан юм байна. Яс яг миний хувьд бол яг хамгийн таалагдсан анги байсан байхгүй тэр. Тэгээд яг бас зурагтлаас бол хамгийн сайн зурагтай анги байсан. Би хэлээд хараад гайхсан нь яг чи за лайв экшн өндөг гэж бодсон. Ингээ өөртөө харсан ялж байна мэт чи юусэн. Тэгээд юу айден надад юу шиг санагдсан. Нөгөө нэг йогурттэй эпизод үзсэн юм тэр. Тэр чинь бас нэг хоёр хүн тийм сошиал комментри амар тийм зөв мок анги шүү. Энэ болохоор бас нэг тиймэрхүү үгтэй арай өөр хэлцдэл тэр. Айден болохоор юу гэж бодсон гэхээр одоо ингээ нийгэм гэж байгаа. Тэнгүүд ингээ
Одоо бид нэг их амар сүртэй сэтгэв гарч ирэх ингээл хоорондоо ярьж ярьж байгаа ингээл алга болчихсон шүү дээ. Айдэн болохоор яг тэмхүү байдлаа утгаар ойлгосон байхгүй. Тэгэл тэнцээ ингээд ингээл явцын донд ингээл хүмүүс ингээл амар очиж ингээл тренд брэнд болж байгаа үед нь очиж ингээл зурмураа даруулаа хөлмөглөл тэгэл яванда тэгэл багваар ингээл ирж байгаа хүмүүс нь багасч магасч тэгэл судалгаа гэсэн багсаал тэр ингээд ямар учиртайг нь ойлгохоос илүү зүгээр ингээд нэг тийм таа спот болцсон тийм хүмүүс болцсон. Тэгээ сүүлдээ баг ингээ граффити мэддик болголоо яг. Тэгээ сүүлдээ тоогоо болчихсон. Тоогоо болчихсон. Анх гарч ирсэн зорилгоо яг ямар өчтэй байсан бол гэдэг нь хүмүүс ойлгох гэхээс илүү зүгээр ингээ хаяал тэгэл ингээ уусаал халуу болвол яг ингээл ингээ бодит амьдрал дээр байдаг юм шиг тийм хүмүүс процесс болол өнгөрцөн болоо юу. Тэмрүү талаас нь ойлгосон. Тэг надад болохоор юутай адилхан санагдсан. Нөгөө за өмнөхдөр нэг хөвшин залуу хоёр байдсан шүү дээ. Fish night. Тийм тийм. Тэрнтэй юм. Тэсэртэд яваа. Тийм тийм. Надад зүгээр яг мэдрэмж нь тэрнтэй юм шигтэй. Надад бол энэ эпизод амар таалагдчих. Тэгээд яг энэ эпизодоор дуусгаж байгаа нь айгүй таалагдчих. Яг ингээд айгүй олон төрлөөс, олон талаас, олон сэдв хүндсэн юм эпизодууд үзсэн. Яг төгсгөлт нь яг ингээд юм тайван, яг илүү зүгээр бодох. Яг мэдээж график нь гоё л да. Гэхдээ зүгээр илүү юм бодлого шигсэнтэй үзэж байгаа хүмүүстэй хамт ярилцах ийм эпизодоор дууснаа да амар таалагдчих. Тэгэд би бол яг хинтээ ойролцоо харсан юм байна. Дэлгэдэл надад бол яг тэгж санагдчих. Хүмүүсийн анхаарлын төв одоо attention span нь ямар байдаг болчлоо тий. Юмд яаж хандж гин, юмд ямар юм анхаарал татаад тэр анхаарал татж байгаа юмда бид нар яаж ханддаг вэ? А тэр анхаарал татсан юмаа хэр ямар хурдан анхаарал татаж хурдан шавсан шигээ ямар хурдан буцаагаад мартдаг вэ? Тэгээ энэ дөр юм sweet giant гэдэг нэг юм эрдэмтэн үний хувьд narrative хийж байгаа хүн нь хүрнж байгаа хүн нь өөрөө нэг юм шүтж байгаа ч юм шиг өнцөг байгаад байгаа шүү дээ тийм ямар хүн байсан бол гэл тийм тэр залуу царай зүсн ингээд ялцраад ихлэхээр байхгүй болж ингээд тийм нэг тийм шүтж биш одоо шүтгэн цаашаа гэхдээ нэг тийм биширсэн тийм яагаад гэдгийг нь асуусан тэрийг болвол ингээд тийм өнцөг бол байхгүй тийм хүмүүс дунд ингээд өргөн гүрэнд бол байхаа болцсон гэдэг л харуулаад байна л гэж би бодсон л доо. Тэгэл яг тэр нэг юм хурдан юм тренд болдог. Хурдан ингэдэг, хурдан анхаарал татдаг. Тэгээд тэрийг ингээд дэлгэж хайчдаг. Одоо сая балид жишээ нь ингээд бали одоо хүсүүлдэг ингээд инфлюенсер дүглэж яхаа болох гэж байна гинэ. Яс гэсэн ингээд дэлхийд арай инфлюенсер баг нар очдөг болсон. Амар гой байгальтай туристууд ингэдэг. Тэгээд очоод бүр дэлд бүсрдэг гинэ. Ерөөсөө гой хайрладаггүй, тэг газрыг хайрладаггүй, тэг зэгцэлдэггүй. Тэг сүүлээ бүр ингээд хайж гинэ боли. Тэг эднэрийг дагуул хүн ирсэн ч яалаа зүгээр ингээд preserve хийх бодё гэж байна. Одоо ажиа нэг байли тэг дроны жанч ашиглаад байгаа. Тийм тийм дроны жанч нэг хэсэг анхаарал татлаа тэрэн дээр ингээд дэлгэлчдэг. Тэгэл тэр өөдгийн дэлбэрэнгүүд хинч анхаарал хандуулахгүй бүгд хаяр. Сүүлд нэг махны дэлгүүр нэг ясын аав тавьсан байсан. Тэр нь болохоор би яг тэгэж бодсон байхгүй. Ингээ өөртөө ашигтай ямар ингээ өөртөө хүмүүс ингээл ашиглаад тэгэл дуусчихна даа. Тэгэл тэр нөгөө гавлын ясны нэг юмны доорд нь ингээл тоош ороод дарагдсан байж байгаа юм. Юу нэг ихнүүд нэг тэндээс гарч. Тэгэл эргэтнийг энэ тэмч ингээл цирк юм болгож малгцсан. Тэгэж нөгөө нэг презент хийж байгаа гэдэг. Тийм, тэгэд яг уу ер нь бол сэдвэн тийм болол гэж бодсон. Надад бол сонирхолтой байсан. Тэгэд нэг энэтэй юм энэтэй биш зүгээр сонирхолтой факт гэх юм бол энэ эпизод төр нэг юу байдаг штэ. Манай машинтай хотын нэг тосгоны дундуур явдаг штэ нэг эрдэмтэн. Тэгж яах нэг юм ногоон бичгтэй дэлгүүр байгаа. Artifacts юу илээ нэрээ мартчихлаа би одоо тэнгу төрөө бэлдсэн байсан. А тэр юу нь Storm юун дээр гарсан? Pop Squad дээр гарсан. Pop Squad дээр манай уу нөгөө нэг мөрдөгч нөгөө нэг дэлгүүр дээр очиод нөгөө динзаврыг зарсан дэлгүүр дээр очитдээ штэ. Тэгсэн чинь нөгөө сүулт уулцдаг эмэгтэй нөгөө хүүхдтэй богооны тоглоом аваа явж идэг тэр дэлгүүрээс. Яг энэ дээр гарсан. Тэгэхээр technically тэр ирээд өгнө гэсэн үг. Энний ирээд өгнө. А цааник юм байсан те энэ ч хойлон нэг сэдвүүд хийсэн. Сүүл бас ингэж атсан. Нэг эхлээд нөгөө хүмүүс дээр нь гарч ирсэн. Олж гацсан. Тэгээд нөгөө манай хүн цаашаа яалах гэж байсан. Нар жаргаад. Тэнгүүд нөгөөт нь амьд болж ирэв. Нөгөөд нь ухаан дэм ухаан дэм хийсэн. Надад ч зүгээр тэнчэнээс яг энэ авраг нь хаанаас ирсэн бол гэж амар бодогдсон. Яг илүү яг нөгөө navigation хийж байгаа хүний бодлоос илүү миний бодол амьд чухал гэсэн үг. Энэ яг хаанаас ирсэн бол тэгээд яагаад эрдэмтэн тэрийг нь судлахгүй байгаа юм бол. Тэгээд point нь тэр байхгүй. Тэгэхээр бид нэг яаж ийм юм яаж exist хийж гин ийм галзуу сонин юм те ингээд тэрийг биш хүмүүс өөрсдийнхөө анхаарлыг л бодоол хэсэг шаваал хайж байгаа гэдг нь л амар чуурсаа ач холбогдол өгч үзэхгүй байна гэснийг бүр альбаар тэгэж тодруулж харуулсан юм шиг надад санагдсан байхгүй яг гэхдээ жигээр амжилт тийм болвол өөр хүмүүс ойртгочгүй л дээ. За тэгээд ерөнхийдөө юм за таалагдсан ер нь хамгийн таалагдсан 1-2 эпизод нэрлэв. All through the house юу вэ? All through the night л. All through the house. All through the house тэгээд өөрчн хамгийн таалагдсан юу вэ юм дээ. А тэгээд Snow and Desert. Нүд бол Drowning Giant тэгээд Snow and Desert.
Би бол яг нөө нэг энгийн CG 2 Pop Squad тэгээд Snow in the Desert тэгээд The Drum Giant энд 3 энэ 3 бүр яг ингээд амар сэтгэл төрсэн. Суул гэж нэрлэхээр эпизод. Тэр нөгөө галт хэрэгтэй л юм асуул байсан. Энэ Todd Talk. Аа тэгээд бас нөгөө live хаач. Аха. Наадаг үх юм бол ялчгүй Drum Giant бол наадаг. За. Ялч байгаа нөө энэ Talk Grass лсэн та гац. Надаа бол хамгийн ихний эпизод хамгийн суу санагдсан яг Automated Customer Service дэндүү. Клише амар obvious тийм үү санагдсан. За энэ хүрээд юуны маань Love Death and Robots Volume 2-ын review өндөрлж чинь таад маань сэтгэлдээ хуалцаар сонирхолтой байсан гэж найдаж чинь. Магадгүй бас ингээд эпизодох нэр өчөд доор ямар санагдсан бас бичиж болох юм тий. Тэгээд сэтгэлдээ хуалцаар ер нь бол overall ямар санагдсан надад бол ерөнхийдөө бол нэлээд таалагдсан. Тэгээд overall яг л Love Death and Robots. Яг гурван доторл багтахаар. Яг надад бол яг season 1 үргэлжлэл явж байгаа юм шиг санагдсан. Минут бол жоохон сул байсан санагдсан. Яг ерөнхий сэтгэл бол тэгээд ялцчихгүй бас нэг бас зөвөр нэг зөвтгөх юм нь юу гэхээр нөгөө нэг амар олон animation collection тий. Тэгээд тийм болохоор бас тийм амар олон art style байгаа нь өөрөө бас энэ зурлын point нэх гэж би бодож байна. Тэгээд бас тэр талаараа бас агай гой мундаг хийдтэйсэн гой гой концептуудаас. Тэгтээ яг ингээ өмнөх season дээр харьцуулахад нэг гой юм бүр нөөс их сэтгэлд үлдэхэр нэг эпизод бол байгаагүй. Тэгээд би болохоор ямар хөлтэй үйл шиг ингээд нэг тийм нэг том юм хараад байгаа. Дусд нь бол биш. Одоо би нэгийг үдчихэл хоёроос нь дахиад өөрийг дараас нь араас нь үзэхэд над нэг ялгаа нүдгүй юм байна. Тэгэхээр бол overall хамаар байна. Тэгээд overall харахаар л яг нэг хэсэг нь байсан тийм таалаг. За энэ үрээд тийгээд өндөрлж гээд Instagram дээр ангууд дагуур зураас 9 @datko @rostyrand7 гэдэг дагаараа тэгээд subscribe дарахаа мартав. Тэгээд дараа 7 өдрийн шин review дээрээ тэгээд Marvel Socks орно өөр review кинонод тий сонирхолтой мэдээлэлүүд орноо. Тэгээд дараагийнхаа дугааруудаар уулзцаа баяр та. Бай.